Паул Коринф хотынд бичсэн захидлаа сүм дэх өрсөлдөгч талууд, итгэгчдийн хоорондох шүүхийн маргаанууд, ядууст хайхрамжгүй хандах, Иерусалимийн ядууст тусламж үзүүлэхийг хүсэхгүй байгаа зэрэг сүмийн харилцааны хэд хэдэн гажуудлын тухай бичсэн байдаг. Эхлээд бүгдээрээ сүмд өрсөлдөгч талууд бий болсон асуудлыг авч үзцгээе. Коринфын итгэгчид ямар багшийг хүндэтгэж дагаж байгаагаасаа болоод бие биенийхээ эсрэг янз бүрийн бүлэглэлүүдэд хуваагдсан байгааг Паул эхний захидлаа бичгээс өмнө мэдсэн байжээ. 1-р Коринф 1:12-оос 13 дугаар ишлэлд Паул тэдний харилцааны тухай ингэж бичсэн байна. Та нарын зарим нь би Паулих, би Аполлин, эсвэл би Кефих, би Христих гэдэг байна гэж. Эдгээр итгэгчдийг хагаралдуулж байгаа тэрхүү өчүүхэн шалтгаан Паулийг үнэхээр гайхшралд оруулсан байдаг. Үнэн дээр Паул, Апол, Петр, Есүс бүгдээрээ Христ бүхнээс дээд бөгөөд Петр, Паул, Апол нарын багш апостолууд ердөөднийг үйлчлэгчд юм шүү гэдгийг л зааж байсан. Апостолууд болон багш нар Есүс Христийн чуулганыг л байгуулах гэж явсан болохоос биш, теологийн өрсөлдөгч бүлэглэлүүдийг бий болгох гээгүй лээ. Үүнийг 1-р Коринф 3:5-аас 11-р ишлэлд Паул ингэж тайлбарлажээ. Тэгвэл Апол гэж хэн бэ? Паул гэж хэн юм бэ? Бүгд л зарц нар шүү дээ. Биднэр дамжин та нар Христэд итгэсэн. Яагаад гэвэл их эзэн хүн бүрт зохистойг өгдөг. Шинж бусдын тавьсан суурин дээр өөр суурь тавьж чадахгүй. Харин Христ тэр анхны суурь нь. Петр, Паул, Апол болон бусад удирдагч нар бүх талаараа Иесуст л дуулууртай үйлчилдэг жирийн хүмүүс. Тэд зөвхөн Иесусийн даалгасныг л хийж байсан бөгөөд тэр нь сайн мэдээг тунхаглах, сүм байгуулах ажил байлаа. Харамсалтай нь сүм зөвхөн теологийн болон үзэл сурталын хувьд хуваагдаад байсан биш. Коринфын итгэгчид бие биеэ шүүхэд өгдөг байсан нь тодорхой. Паул энэ нөхцөл байдлын тухай 1-р Коринфын 6-гийн 7-оос 8-р ишлэлд юу гэж бичсэнийг үздэцгээе. Та нар бие биетэйгээ заргалдаж байгаа чинь сүйрлээ. Үүний оронд буруу тайд тооцогдсон чинь дээр биш гэж юм. Хохироод үлдсэн нь дээргүй юу? Гэтэл та нар өөрсдөө хуурч мэхлэн бусдыг хохироод бүр ах дүүсээ хүртэл бие биедээ хайхрамжгүй ханддаг энэ байдал нь хайрын зоог барих үеэр ядуучуудад хэрхэн хандаж байснаас нь харагддаг байжээ. Паул энэ байдлыг 1-р Коринфын 11:21-с 22 дугаар ишлэлд буруу шаасан байдаг. Хүн бүр бусдаас өртөж иддэг учраас зарим нэг нь өсгөлэн байхад нөгөө зарим нь согтуурч байдаг бай. Та нар ертөнцийн эзний чуулганыг басамжлан хоосон нэгнээ дорд үзэж байгаа юм уу? Итгэгчдийн хувийн хичээсэн байдал нь бас нэг талаар илэрч байсан бөгөөд энэ нь харилцааны гажуудлын 4-р хэлбэр байлаа. Тэд Иерусалимийн ядуу итгэгчдэд туслахаар амласан хань дэв цуглуулах ажилд хайхрамжгүй хандаж байжээ. Паул 1-р Коринфыг бичгээсээ өмнө ч хань дэвийг хэрхэн цуглуулах талаар зөвлөж байсан байна. Гэвч 2-р Коринфыг бичих үед ч тэд хань дэвийг цуглуулж чадаагүй байжээ. Энэ тухай Паул чухам юу гэж хэлснийг 2-р Коринф 8-р бүлгийн 10-аас 11-р ишлэлээс уншицгаая. Өнгөрсөн жил та бүхэн үүнийг хийхээр хамгийн түрүүнд эхэлсэн төдийг мөн хүсэж байсан. Үнэхээр их хүсэж байснаа бүрэн биелүүлсэн байхаар одоо энэ ажлаа дуусгав. Иерусалимийн итгэгчдэд туслах гэж хүсэж байсныг Паул магтан сайшаасан бөгөөд харин амлснаа биелүүлэх ёстой гэдгийг 2-р бүлгийн 8, 9-р бүлэгт нэг бус удаа шахаж сануулхад хүрсэн байна. Харилцааны гажуудлаас гадна Коринфын сүмд садар самууны ноцтой асуудал байсан байна. Коринфын итгэгчдийн одоонх нь Христ ирснээр дэлхийн харилцааны асуудал чухал биш болсон гэж үзэж байжээ. Иймэрхүү ойлголт нь эсрэг тэсрэг хоёр хандлагын улмаас гарч ирсэн байдаг. Нэг талаас сүмийн зарим нэг гишүүн бүхнийг хийж болно гэсэн хандлагатай байсан байд. Энэ нь ижил христэнтэйгээ явуулах садар самуун байдал газар авахд хүргэжээ. Паул энд тодорхой нэг асуудлыг буюу сүмийн нэг гишүүн өөрийн хойд ихтэйгээ явуулсан тухайд дурдсан байдаг. Энэ байдалд Паул хэрхэн яаж хандасныг 1-р Коринф 5-р бүлгийн 1-2 дугаар ишлэлээс үздэцгээе.
Та нарын дунд садар самуун газар авсан тухай би сонслоо. Тэр тусмаа бүр ертөнцийн эзнийг хүндэлдэггүй хүмүүсийн дунд ч сонсогдоогүй садар явдал гарчээ. Хэн нэг чинь эцгийнхээ эхнэртэй нөхцсөн байна. Энэ хэсэгт нөхцөх гэж орчуулагдсан эко хэмээх грек үг нь бэлгийн харилцааг илэрхийлдэг. Коринфын сүмийн номлол сургаал нь хоёулыгтойг нөхцсөн хүнд төвчээртэй хүлээцтэй хандаж байгаагаараа бахархах хүртлээр үннээс холдсон байлаа. Нөгөө талаасаа Коринфын зарим итгэгч өөр нэг туйлшрал давтаж гэрэлсэн хүмүүсийн хооронд ч бэлгийн харилцаа байх ёсгүй мэтээр үзэж байлаа. Иймэрхүү харилцаа нь гэрлэлтийн үүрэг амлалтыг зөрчиж улмаар эхнэр нөхрийн аль алийг нь завхаарлын уруу татлагад өртгөд хүргэж болох учраас Паул тэднийг зэмлсэн байдаг. 1-р Коринфын 7-гийн 2-ын 5-д Паул бичгтээ. Харин садар самуун давтахгүй тулд эрх хүн бүр эхнэртэй, эмэгтэй хүн бүр нөхөртэй байв. Нөхөр нь эхнэрийнхээ өмнө үүргэн биелүүл. Үүнчлэн эхнэр нь ч мөн нөхрийнхээ өмнө үүргэн биелүүлэх. Нэг нэгнээсээ хол байлгүй тохиролцсон цагт тусдаан байгаад дараа нь дахин хамттай байв. Эсвэл бие барьж төвчихгүй байдлаар чинь сатан та нарыг сорж магадгүй гэсэн байдаг. Энэ хэсэгт эко гэдэг грек үгийг дахин хэрэглэсэн бөгөөд энд эхнэртэй байг хэмээн орчуулагдсан байна. Эко гэдэг үг нь бэлгийн харилцааг илэрхийлдэг гэж би өмнө хэлсэн. Тэгвэл Паулын гэр бүл болсон хос гэр бүлийн үүргээ биелүүлж бие биеэ завхаарлын уруу татлагаас хамгаалахын тулд бэлгийн харилцаатай байх ёстойг сануулсан байна. Коринфын сүмд бий болоод байсан 3 дахь асуудал бол магтаал хүндэтгэлийг буйвуулсан явдал байсан юм. Үүний нэг жишээ нь хайрын зоогийн үеэр ядуусыг гадуурхах байдлаар илэрч байсныг бид өмнө нь үзсэн. Түүнчлэн хүндэтгэл магтаалын бусад талбарт ч асуудлууд гарч ирсэн байлаа. Энэ нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн үүрэг, сүнслэг билгүүдийг ашиглах, шүтэнд өргөсөн хоол хүнсний асуудал байсан байна. Паул хамгийн түрүүнд хүндэтгэл магтаалын үеэр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн үүрэгт анхаарсан байдаг. ертөнцийн эзэнтэй ярих үеэр толгой дээрээ бүтээлэгтэй байх хэрэгтэйг сануулсан нь Паулийн өгсөн зөвлөмжүүдийн нэг байсан юм. 1-р Коринф 11-ийн 4-өөс 5-д Паул бичдэг. ертөнцийн эзэнтэй ярих эсвэл зөгнөх үедээ толгой дээрээ өмсгөлтэй байгаа эрх хүн бүр өөрийн толгойг гутааж байгаа хэрэг. Мөн ертөнцийн эзэнтэй ярих эсвэл зөгнөх үедээ толгойгоо бүтээгээгүй эмэгтэй хүн бүр өөрийн толгойг гутааж байгаа хэрэгэ гэж. Паулинд ертөнцийн эзэнтэй ярихдаа толгойгоо бүтээх тухай хэлсэн үү? Эсвэл урд усны тухай хэлсэн үү гэдгийг теологчид санал нэгтэй тайлбарлаж чаддаггүй. Толгойгоо гутааж байгаа хэрэг гэдэг нь чухам ямар утгатайг мөн янз янзаар тайлбарладаг. Зарим нэг хүн толгой гэдэг нь биеийн нэг хэсэг гэж үздэг байхад нөгөө зарим нь энэ тохиолдолд эрэгтэй хүний хувьд толгой нь Христ, эмэгтэй хүний хувьд толгой нь эрх хүн гэж үздэг бай. Гэхдээ энэ үгний утга учраас үл шалтгаалж асуудлын гол нь энд тодорхой байна. Эрэгтэй эмэгтэй хүмүүс хүндэтгэл магтаалын үеэр зохисгүй байдал гаргадаг байсан бөгөөд үүний нэг илэрлэл нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хоорондын ялгаа харагдахааргүй болсон байжээ. Хоёрдугаарт Паул хүндэтгэл магтаалын үеэр сүнслэг билгүүдийг хэрхэн ашиглах талаар тайлбарлажээ. Коринфын олон итгэгч зөгнөх болон Ерөвсөн хэлээр ярих бэлэг авьяастай байсан бололтой. Харин тэд энэхүү бэлэг авьяасыг хаа хамаагүй ашиглаж байснаас магтаал хүндэтгэлийн үеэр эмх замбраагүй байдал газар авдаг байсан нь илэрхийлв. 1-р Коринф 14-ийн 26-аас 33-т Паул энэ нөхцөл байдлын тухай ингэж хэлжээ. Хүн бүрт магтаалын дуу, мэрэгэн ухааны үг, илчлэг, Ерөвсөн хэл болон түүнийг тайлбарлах чадвар байж болно. Хэрв хэн нэг нь Ерөвсөн хэлээр ярих гэж байгаа бол 2 юм уу 3 хүн ээлжээр ярьж хэн нэг нь тэдний ярьсан зүйлийг тайлбарлах. 2 эсвэл 3 зөнчил яриг, бусд нь шүүн хэлэлц. Хэрв хэн нэгэнд илчлэлт өгөгдсөн бол эхний хүн нь дуугүй. Яагаад гэвэл ертөнцийн эзэн бол эмх замбраагүй юм биш, амар тайвны эзэн билээ. Паулийн бичснээс үзвэл хүмүүс зэрэг ярьдаг байснаас Коринфын сүмийн магтаал хүндэтгэл Паулийн эмх замбраагүй болдог байсан байна. Харин Паул тэднийг нэг нэгнээ хүндэтгэж сонсож байх ёстой гэсэн. Ингэхгүй бол ариун сүнсний хэлж байгаа үг хэнд ч ашгаан өгөхгүй гэдгийг хатуу анхааруулсан байна. 3-дугаарт нь бид шүтэнд өргөсөн эдээний талаарх асуудлыг авч үзье. Эрт цагт голдуу шүтэнд өргөл болгосон махыг зах дээр борлуулдаг байсан. Еврей бус үндэстнүүдийн сүм хийдэж шүтэнд өргөсөн эдээ будааг худалддаг байсан байна.